Continental буудлын Venus Restaurant байгуулахын тулд шинэ жилийн барийн цэвэрийг тансаг орчинд чадварлаг тоож нарыг бэлтгэсэн өндөр зэрэглийн хоолндоор үйлчлэн хааж байхгүй өвөрмөц урамшуулалтаа сонгодог юм маягаар тэмдэглэн үүрэх боломжийг олно. Үүнд коктейл үйлчилгээ, нэмэлт ундаа хүчлийн бүтээгдэхүүнийг таксикөөр оруулах өдрөгс дуучдыг дуучлах зэрэгээр эдгээр үйлчилгээ үзүүлэх болно. Venus Restaurant Continental буудлын та бүхэн